За сайн бацхан өнөөдрийн мэндийг хүргэе. Одоо хэд хэдэн асуулт байна аа. Юу гэхээр яг одоо энэ 14 хоног бид нэг хатуу хөлөөрөө тогтоочихлоо. Цаашаа сунгахдуул яах вэ? Ямар нөхцөлд ер нь сунгахдах вэ? Байдалд ордуул яах вэ? Яах вэ? Яг энэ дээр ингээд зургал хийгдсэн байгаа юу? Өдөрдөмж бэлэн болсон юм байдгүй. Одоо дээр нэг 1000 ор байгаа л гэж ярьсан. Тэгээ тэрнээс хойш одоо орны тоог нэмэгдүүл чадсан уугүй юу? Бэлэн байдал хэрэг хангаж байгаа вэ? Бид нар ер нь нэг сайн муу энэс илүү муу болвол яах вэ гэсэн байдлаар ингээд нэг төлөвлөгөө гаргаж байгаа юу? Яг энэ 14 онгийн хугацаа чинь ингээд цаашдаа ер нь сунжирах юм бол одоо бидний сая өчтөр танилцуулсан засгийн газрын танилцуулсан 23 арга хэмжээ бол үндсэндээ бол 7-8 сарын хугацаанд хэрэгжүүлэх арга хэмжээ байна л да. Тэгэхээр яг энэ сайн муу дуунд гэсэн байдлаар энэ өрнөл явагдвал бид энэ тухай бүрд нь ямар ямар арга хэмжээ авах уу гэдэг нь бас эдийн засгийнхаа бас арга хэмжээд бас тусах ёстой л доо. Энээс илүү 7 дор байдалд орох яах юм бэ? Дахиад 14-нд сунгах юм бол бид нар дахиад нөгөө хоол, хүнс гэх бүх асуудлууд бүгд нэгээл ороод ирнэ шүү дээ. Одоо түвшний асуудал ороод ирнэ. Сайн дөр өнөр болох гүшүүний ярьж байгаа дөр уушгины аппаратны асуудал байна. Моргны асуудал байна. Айгүй олон асуудлууд байна л. Энд дэр бид нар төлөвлөгөө гаргаж чинь үгүй юу? Зурвал гаргаж чинь үгүй юу? За тэгээд зарим нэг манай түргийн иргэдээс ирсэн сандуудыг бас таа бүхэнд уламжлая. За болохгүй гэдэг болж байна. Сандууд орж ичин, гомлууд орж ичин. Дандаа хорооны дарга болон тэр хорооны даргаыг тойрсон хорооны даргаыг тойрсон хүрээнийх нь авдгаа хүрдтэг. За содотер сай тариулъя. Гав гүшүүнэ шаардлагатай бол тодруулаараа дараа. Энэ эрүүл мэндийн салбартай холбоотой асуудлууд бол эрүүл мэндийн сайдыг тодорхой хариулах байсан. Тэгээ бид нар ч өглөөнөөс хойш одоо нэг 6 цаг 7 цаг парламент дээр мэдээлэл хийж энэ учраас бас ажлын шаардлагаар эрүүл мэндийн сайд удирдлагыг өгөр анх хүднээс гарцсан юм аа. Тэгээ би хариулъя. Нэг 1645 орыг бол одоо яг Улаанбаатар хотын хэмжээнд бид нар бэлгээд яг бэлэн болгоцсон байна. Цэргийн төвөмдөг дээр 500 ор Хавар дөргийн эхнэлх сүүхт эрүүл мэндийн шин үндэсний төв дээр 300 ор. За нийслэл квадрат дөргийн нэгдсэн эмнэлэг дээр 200 ор, 20 ор. Хавар дөргийн нэгдсэн эмнэлэг дээр 225 ор. Хөсөлт дээр бэлэн 210 нэмээд нэмэгдлэр 190 ингээд 1645 ор. За энэс гадна бүх эмнэлгүүд ор дэлгэх одоо энэ тариф арга хэмжээний төлөвлөгөөний хүрээнд байж байгаа. Нэгэсний хүн амынхаа 1% одоо энэ өвчлөлт харуул бид нар ор өгөө дэлгэх бүх төлөвлөлтүүдийг хугацаатай тэгээд төлөвлөлтийн үнөтээр ингэж хийгдсэн байдаг. Энэ хүрээнд энэ ажил явагдана гэж ингэж болж байна. 14 хоногийг цаашаа сунгахгүй байх уу, сунгахгүй гэдэг бол одоогор би хэлж чадахгүй байна. Өвчлөлийнх нь өсөл байдал тархалтаас болно. Энэ бол бас одоо тэр энэ төлөвлөгөөнд байдаг. Хэдийд одоо цаашаа сунгаж ямар арга хэмжээ авах уу, яах вэ гэдэг бол би тавхын түрүү гүшүүдэд, дарагдад бас үзүүлээд байгаа. Яг энэ манай улсад одоо яавал бүх нийтийн бэлэн байдлын зэрэг дарах уу? Яавал өндөрчлсөн бэлэн байдлын зэрэг зэрэглэл буурах уу? Яавал одоо бид нар онц байдал зарлах уу гэдэг энэ нөхцөл байдлуудыг бүгдийг нь үнэлж ингэж яргадаг аргачлалууд байдгаа. Энэ хүрээнд зүйл явна. Мэдээж байдал хүндрүүл онц байдал гэдэг энэ босоод одоо цаа дарах хэмжээнд авах. Одоо бол бид нар чинь дээрээс хоёр дахь одоо байж болох хамгийн дээд цэгийн арга хэмжээг л одоо ингээд хатуу хөл хорионы зарчим энийгэ бариад ингээд ажиллаж байгаа гэдэг бол ойлгож байгаа хоо гэж бодож байна. А зүгээр иргэдэд ер нь олон улсад байдаг одоо манайхын шүүд энэ олон улсын туршлага яриад энэ аригдд байдаг шиг яг тэр улаан улбар шар ногоон гэсэн шар гэсэн тэр олон улсад байдаг өнгөний кодор орсон. За шатар сайд 1 минут нэмж үгэ. Өнгөнийх нь кодор гаргадаг тэр олон улсад байдаг тэр жишгийн дагуу бид нар энийг одоо ил тавиад бас явуулъя гэнгээ бэлдэж байна. Ямар тохиолдолд ямар арга хэмжээ, ямар халдвар хамгааллын дэглэм, ямар байгууллагууд ажиллах уу, ямар арга хэмжээ бүх нийтээр авч явах уу гэдэг юмнуудыг тодорхой энэ хариу арга хэмжээний төлөлтөөс энийг ялгаад олон түмэнд ойлгомжтой байдлаар ойрын үед танилцуулаад зарлчна гэдгийг бас хэлье. Т
Тодруулах уу? Бас нуу гамгийг гэсэн үү? За, 1 минут үгэ. Гамгийг гэсэнд. Та микрофоно өөрөө нэгээр гамгийг гэсэн үү? За нэг л хүүхдийн мөнгө олохоор болсон юм чинь зарим нэг манай сонгогч нар хүүхдийн мөнгөө зээл хэлбэрээр авч болох уу яг энэ 14 хоногийн хугацаанд мөнгөний гачигдалтай байна гэсэн нэг асуулт орж ирж байна. За хоёрдугаар асуулт болохоор энэ хүлдэг хэрсэлтэй бараан энэ гайл майл дээр ирсэн тэр ачаа мачаа авч чадахгүй ажхуй нэгжүүд энийг яах вэ гэдэг асуулт орж ирж байна. За тэгээд а энэ бүх энэ бичиг баримтууд дээр дандаа банк усуудыг дурдаад байна л да. Тэгэхээр ламбарднаас авсан иргэдийн тоо хэд вэ? Энэ ламбардын хүүгийн яах талаар хинч энэ юунуудээр дурдахгүй байгаад энийг яах вэ гэдэг нэг асуулт байна. Дээрээс энэ хүнд өвчтэй хүмүүс, жирэмсэн эхчүүд, эрүүл мэндийн үйлчлэгийг бас төдийлөн шууд шуурхаа авч чадахгүй байна. Энийг яах вэ гэдэг асуулт гарч ирж байна. За түрүүн энэ шүний хөргөлтэй холбоотой энэ тэмүүлийн гишүүдрийн ярьснаар Ганбаатар гишүүдрийг ярьсныг бол дэмжиж байна. Ерөөсөөл няруу түгээгчтэй л харьцдаг. Энд дээр ерөөс ямар нэгэн байдлаар эрсдэл нэмэгдэх ямар юмч байхгүй шүү дээ. Шүний төгөөлтийнхаа асуудлыг шийдэхгүй бол энэ чинь хүнсний дутаг. За, хурлаатар сайдаас эхэлж харуулъя. За, хүүхдийн мөнгийг бол олгоо явж байгаа. Тэгээ хүүхдийн мөнгийг улсын төсвөөс одоо урдчил зээлж авч болох уу гэдэг юм асуулт байна болохгүй гэж хариулъя. За Монгол банк хариулъя. Энэ банк ус санхүүгийн байгууллагаас олгосон зээлийг хойшлуулах асуудал шийдвэр яваад байгаа шүү дээ. Энд дөр ломбард яхаа нэгдүгээр, хоёрдугаар иргэд асуугаад байгаа юм. Компанитай гэрээ хийгээд байр авцсан хүмүүс зээлэр тэр зээлийн ус төлөлт нь одоо шаардлагатай байгаа. Энд дөр ямар зохицуулалт хийж болох юм бэ? За өнөөдөр Төв банкнаас мөрдөж байгаа одоо тэр зээлийн зохицуулалттай холбоотой журам нь болохоор активи ангиллын журам, эрсдэлтэй зээл сан байгуулах журам гэсэн ийм журам байдаг. Энэ журмыг бол Монгол банкны эргэлх сангийн сайдын хамтсан төшөлөөр батлаад гаргадаг юм журам байна. Энэ журам нь маань өөрө 3 сард өөрчлөлт ороод банк бол одоо энэ журмыг бол сулруулсантай холбогдуулаад бүх зээлдэгч нартаа ингээд бүтцийн өөрчлөлт хийгээ явж байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн түрүүн би энэ тоог дахиад дурдчихвал 125 мянган зээлдэгчийн 5.3 их найт төгрөгийн зээл ковидэд өртсөн гэж банкндаа хандаад 3.7 их найт төгрөгийн зээлд нь бол одоо ингээд бүтцийн өөрчлөлт хийгээд өнөөдөр ингээд явж байна. А мөн ипотекийн 38 зээлдэгчийн 2 их найт төгрөгийн зээл нь одоо ингээд түрүүн удаа 6 сар ингээд сунгагдаа явжсэн бол одоо ингээд дахиад ипотекийн зээл 7 сарын 1 хүртэл ингээд сунгагдахаар энэ журам зохицуулалт нь гараад ирсэн учраас энэгээр ингээд явж байгаа. За тэгэхээр манай энэ журам зохицуулалтанд бол одоо Монгол банк сангийн хамны хамтарсан журам бол зөвхөн банкны мөрдөгддөг. За санхүүгийн зохицуулахороо сангийн хамтаа хамтар яг адилхан журам яадаг. Тэр нь бол банк ус санхүүгийн байгууллага хадгаламж зээлийн хоршонд ингээд мөрдөгдөд явж байгаа шээ. Ламбардд бол ийм зохицуулалт юу гэсэн байдаг учраас одоо. За 88 дугаар микрофон дээр баярсайхан дараа харуулъя. Энэ ломбард зээлтэй хүмүүс ер нь яах ёстой цааш та. Ямар чиглэл барьж ажиллаж байна? Наа 8 дугаар хоног. За, шүүний асуултанд хариулъя. Ламбард уу барьцуулан зээлдүүлэх үйл ажиллагаа бол тухайн орон нутаг Улаанбаатар хотод дүүргүүд үйлдвэрлэлчлэгийн хилцээс тусгай сертификат уу зүгээр зөвшөөрөл аваад явуулт юм байлээ. Тусгай зөвшөөрөлтэй үйл ажиллагаа биш. Ийм учраас санхүүгийн зохицуулахаар оны хяналт зохицуулалт нь байдаггүй. А зүгээр энэ талаар бас түрүү хэлжсэн. Хууль зүйн яамнаас хууль санаачлаад мөнгөн зээлийн тухай хууль гээд энэ хуулинд бол ламбардны зохицуулалтыг орохоор төлөвлөд явж байгаа юм байлээ. Энэ санал нь аваагдаад хэрвээ хууль батлагдах юм бол мэдээж хууль эрх зүйн зохицуулалтанд орно. За, содотер сайд хариулъя. За, энэ
эрүүл мэндийн ямар нэгэн одоо тусламж үйлчилгээ авахд саадч урахсгүй. Бүх одоо эрүүл мэндийн үйлчилгээ зөвхөн Сэлэнг аймаг дээр л одоо жоохон эрүүл мэндийн эмнэлэг дээр нь халдварын голомттой байсан учраас тодорхой хэмжээний одоо нэг болоо хоёр болоо хязгаарласан байгаа. Бусад бүх юм нь тэндэл эмнэлгийн зохицуулалт өөрчлөгдчихсэн байна. Бусад бүх улс даяар бол улсын онцгой комиссаас гарсан шийдвэрийн дагуу ийм эмнэлгийн хэрэгсэл эмнэлгийн үйлчилгээнд ямар нэгэн хориг саад байх учиргүй гэдгийг бас хэлье. Энэ дээр хязгаарлалт тавьсан зүйл байхгүй. За одоо цэрэн жимцэн мөх цэцэг гэж асуулт асууж өгөл.